Солонгос улсад магистраар суралцдаг оюутан байна. Чи оюутан уу гэх. За, тэгэхээр өнөөдрөөс эхлээд өөртөө зориулж бичлэг хийхээр шийдсэн. Энэ бичлэг маань ямар зорилготой вэ гэхээр зүгээр өөртөө л гоё байхад боломж шүү. Заавал тэгээд л зорилго морилго байх ямар шаардлага байхгүй. Зүгээр л энэ бол бичлэг. Сайн байцгаана уу, намайг Отгоо гэдэг. За, тэгэхээр өнөөдрөөс эхлээд би бичлэг хийхээр шийдсэн. Бичлэг хийж эхэлнэ гэдэг бол аюу хэцүү зүйл юм байна. Тэгэхээр цаашдаа улам сайжрах байх. Эхний бичлэг учраас аягүй эвгүй байна. Би маш удаан бодсон л доо. Ямар бичлэг хийвэл сонирхолтой байх вэ гэхээр хүмүүс ингээд Солонгос улсыг тэгж боддог шүү дээ. Ингээл ерөнхийдөө ингээл гэгээлэг те ажил хийвэл ингээл мөнгөтэй болдог. Тэгэл ер нь л Солонгос л гарчвал нэг сайхан болчих юм шиг санагдал те. Тэгэл яг бидний төсөөлдөг ч их тийм баян тансаг бас гоё улс ч гэсэн бас хар бараан зүйлүүд бас байдаг. Тэгэхээр тэрний нэг зүйлийг бас та бүхэндээ харуулъя гэж бодоод өнөөдрийн бичлэгээ хийсэн маа. Тэгэхээр одоо бичлэгээ үзэцгээе. Энэ дээр нөгөө нэг юу байдаг гэнэ? Одоо эмсийн хүрээлэн гэх юм уу юу гэх юм одоо нөгөө ингээл хоргон дотроо байж байдаг гэнэ. Яг метро зогсохын өмнөхөн ирлээ. Яг гэвэл оройн цагаар л энэ газар чинь жинхэнэ бужигнана. Жинхэнэ. Hello. Яг тийм нөгөө ингээл яатсан байдаг шүү дээ. Зогссон могссон тийм хүнтэй ерөөсөө таарсангүй. Тэгээд өнөөдөр харьцангуй хүн бага байх шиг байна. Уул нь одоо яг цагандаа. Яг Монголд иймэрхүү бас өвөөнөөс их байдаг аа. Тэгээ Солонгос улсын аймар уудаг. Орчуулна. Тэгээ ерөнхийдөө яг ингээл Монгол шиг иймэрхүү хүмүүс бас аймар их байдаг юм байна. Тэр аймар яг тэр юуг нь би олохгүй байх шиг байх юм. Яг тэр ягарч байгааг юм шиг. Тэр нь олмоор юм. За, ерөнхийдөө бол энэ л юм байна. Гэхдээ яг бичлэг хийгээд явахад аймар эвгүй юм байна. Би ингээл гудамжиндаа ингээл зогсцоож идэм байна. Одоо ингээ хөшгөө хаачихсан ихэнх нь бичлэг хийх юм дургүй байхаа. Ерөнхийдөө санаа зовоод. 15? 아, 15만. 아. Яг бол эмэгтэйчүүд нь бол ингэж байж идэм. Гэхдээ нөгөө харанхуй байна гээд хүнгүй байна гэдсэн чинь гараад юу байд юм бэ? Хүнтэй болчихоороо өөрийгөө харанхуй болгочихдог юм байна. Хөшгөө татчихдаг юм. Тэгээд хүн гарахаар өрөөг нээчихдэг юм байна л даа. Гэрлээ асаагаад. Тэгээ одоо аймар харьцангуй аймар их гэрэлтэй болсон байна. Хор болгон хүнтэй. Хор болгон заах хэвтэй ааш. Гэхдээ бичлэг хийж болохгүй аймар эвгүй юм. Ер нь бол эмэгтэйчүүд ингээл орохдоо одоо эдгээр гэх юм бол дандаа үйлчлүүлэгчтэй. За, ерөнхийдөө орцоо гараад ирлээ. Тэгэхээр үгүй би ороогүй шүү. Гудамжаар нь явчаад ирлээ. Тэгээд 100 мянган вон гэдэг юм байна. Ер нь 15 минутанд тэгэхээр бас ямар ч үнэтэй юм 100 мянгыг өгөөд яана гэдэг чинь. Тэгэхээр бүгд аягүй аймар хиймэл санагдлаа байна. Тэгэл хүмүүхөө илгэцэн, хамраа илгэцэн. Дандаа эгч нар байна дөө. Ер нь залуухан тийм хүмүүс аягүй харагдахгүй. Тэгээд гадаад хүмүүст аягүй үнэтэй байна. Сая өөр улсын иргэн бол 200 мянган вон гэж байгаа шиг. Тэгэхээр харьцангуй бас гадаадууд бас чардаалах юм шиг байна шүү дээ.